За тэгээд хоёроос өнөөдрийнхөө бичлэгээр болохоор би бол admin бүсэдгээр орох болон тэгээд би хоёрхан л тоглоомын admin бүсэдгээр орсон. Тэгээд Steel Banner хотол дээр орч чадаагүй. Яагаад гэвэл би ингээд унтцсан байсан. Тэгээд ингээд ороод ирсэн чи бүр сарсан багуу хоолой төрсэн байсан. Admin бүсэн нэр бараг болцсон юм шиг байна. Би бодож байна. Тэгээд одоо ер нь Сиднейд гарч ирэх баг. Тэгээд за ингээд энэ сэрсэн байгаа хүн нь болохоор Halloween юу юм бэ лээ? Адмаа бүс юм лээ. Halloween юу юм бэ лээ? Намайг хэлэх ах шиг энэ рекорд чимээгээд лайк болон sub дараад үзээрэй guys. Энийг хүүхдийн Бро яаж ингэж биш биш хийгээд байгаа гэсэн юм шиг. Тэр яаж ингэж бичлэг хийгээд байгаа юм гэвэл шүү дээ. Ингээд утасныхан дээш ингээд ордон шүү дээ. Нөгөө дата мата асаах гээд. Тийш нь оронгууд нь юу байгаа screen recorder гэдэг. Тэн дээр нь л дараа болохоор ямар ч зүйл сид байхгүй амар жалганы сид байна. Ямар ч сидгүй жалганы. Тэгээд би бүр ингээд Jandlas please Jandal event гэдэг тэгж бичиж байгаа зүгээр please Jandal. Тийм. Одоо баг event болох байгаа хаа тий. Тийм. Тэгээд одоо update нь 18 минутын дараа эхлэх юм байна. Тэр одоо яг энэ event дээр нь байж чадахгүй байж чадахгүй. Тэгээд guys би одоо event болсны дараа яа заяа event болоод ингээд би нэг юу толцсон шүү дээ. Red Fox тэгээд event ингээд болж байгааг би харъя зөө тэгээд жоохон байж байгаагаар би одоо ингээд шууд ингээд тасаллаа guys байж. 2 hours later. За тэгээд ямар ч тэгээд 20 секунд хэлсэн байна update дээр ямар update гарч ирэх бол гэдгийг зөвхөн Jandal болон Jandal-ын ажилчтай л мэднэ, бид мэдэхгүй. Тийм болохоор одоо хэдүүлээ. Одоо бүр 5 секунд. За би бүр амар баяртай байна. За 1 секунд. За болсон. Яа за. Юу тассан шүү. Вау. Ямар гоё юм бэ. Гэтэ би одоо яаж тэгээд гоё Надми бүсээ болохгүй шүү дээ. Надми бүсээ болно гэвчдэг guys. 10 цагаас адми бүсээ болно гэдээсэн үстэй. Тэгээ би ороод ирсэн юм. Тэгсэн чинь надад ингээ юм өгөхгүй байсан ямар сонио. Би бүр амар гонгалсан юм дэлтэй. Одоо яаж эндээс юм авах мэдэхгүй л байна л да. Лайк and subscribe зэрэг guys. Нэг бичлэгийг хийх гэж зөндөө их цаг үлдээ шүү заяа. Тэгээд өнөөдөр giveaway 3 цагаас задлагдана. Эсвэл одоо ч задлж чадна би. Тийм тэгээд та нар оролцолтоо гуйж шүү дээ. Та нарыг баярлуулах гэдэг шүү дээ. Та нар үний Grow a Garden юунд бол та бас тийм ээ. Орчих хэрэгтэй шүү дээ. Тийм үү. Орчих хэрэгтэй байхгүй. Би та нарыг л баярлуулъя гэх ингэж байгаа шүү дээ. Тэгээд гоё байна. Одоо би ингээд өөрийнхөө юмнууд харуулъя гэсэн чинь нэг юм намайг түрүүнгээ апплайд байж хаад Woody гэдэг юм хөөрхөн нохоо гэсэн байсан. Тэгээд би тэрийгэ тавьсан. Тэгээд одоо би яг энэ дээгүүр нь паркур хийх гээд гад хийж байгаа. Тэгсэн submit дээр дарсан юм тэгсэн чинь байхгүй болсон. Дахиад дараал ирсэн л дээ. Тийм. Тэгээд одоо seed юу болж байгааг мэдэхгүй л байна л да. Гэхдээ энэ бол адмаа бүсэд бичлэг. Тийм. Тийм шүү дээ. Тэгээд гоё. Би тэгээд нэг муухай юм би өмнө яг хоёр гээд адмаа бүсэд Steel Banner дээр би адмаа бүсэд орох гээд 3-ыг орох гээд хийжсэн чинь унтцсан байсан. Тийм. Би өөрөө хөдөлгөөн унтцсан. Тийм тэгээд ямар сонин ингээд одоо нөгөө манай найз ороод. Тэгээд бүх хүмүүс баярлаг. Grow Garden гэдэг би бас нэг иймэрхүү нэг сонирхолтой юм бас байсангүй.